За сайн байцгаана уу? Та бүхэнд энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. За миний би өнөөдөр 21-р зуунд боловсрол ямар чиг хандлагатай байх талаар та бүхэндээ санал сэтгэлдээ солилцохоор шин зуны мөрөөдлийн сургал гэсэн сэдвээр ярилцах гэж байгаа. Баяртай байна. Энэ сайхан боломжийг олгосон зохион байгуулагчдад баярлалаа. За би Галбадрах Шинэ Монгол гэж сургуулийг үүсгэн байгуулсан хүн байгаа. Тэгэхээр миний яриа ерөнхийдөө практик талаас болно гэж та бүхэн ойлгороо. За би бол мөрөөдлөө биелүүлэх их азтай хүн байгаа юм. Хүн болгон бүгдээрээ мөрөөдөлтэй байдаг, тэр болгон биелүүлж чаддгүй байх. Тэ мэ? Биелүүлэхэд ойрхоочдөг. Би бол бүр хангалттай сайн биелүүлж байгаа хүн. Би Монголд байхдаа жирийн Монгол залуугийн журмаар одоо 10 жилийн сургуулаа төгсөөд Монгол улсын их сургуулийн физик ангийг төгсөөд улмаар Японд очиж сурах боломж нэгдээд магистр докторт сурсан. За ингээд би 2000 онд өөрийнхөө мөрөөдөж байсан сургуулаа болоод энэ сургуулийн хаан захирлаар ажиллаж байгаа. Би үнэхээр мөрөөдлөө билүүлсэн азтай хүн. За тэгээ анх би мөрөөдлөө билүүлэх боломж маань Японд очихнаар нэгдсэн юм байна. Японд очихдоо би 4 охин эхнэрээ дагуулж очисон. За Японд тэнд 7 жил амьдраа буцаж ирээд бас нэг хүүтэй болсон байгаа. За тэгээ би Японд очисны дараа эхний 1.5 жил бол Японы засгийн газрын нэгтгэлээр суралцсан. За дараа нь бол одоо 6 жил бол хувийн зардлаар суралцсан. Тэгэхээр хувийн зардлаар суралцах оюутны үед ганцаараа очиод хувийн зардлаар суралцах ямар хэцүү байдгийг ч та бүхэн төсөөлж байгаа. Тэгэхээр 6 амбүлээ дагуулж очисон учраас миний хувьд бол амьдрал нэлээ хүнд хүчээр байсан. Би энд олон залуучууд сууж байгаа учраас би өөрийнхөө тэр үеийн нэг амьдралыг бас цагаар хаваагаар харуулж байна. Өглөө болгон би 5 цаг тусч одоо сонь тарах ажил хийдэг бас. Би энийг өөрт би өглөө болгон гүйж байна гэдэг. Гүйсний хадлаа мөнгө авч яах гэж би өөрийгөө одоо зоригжуулж тэгж боддог байсан. Дараа нь хүүхдүүдэд зориулах нэг 2 цаг гардна. Дараа нь би доктор магистрийн сургалтыг сайн хийхийн тулд их сургууль дээр хичээнгүүлэн чармаад сурах хэрэг над байсан. За мөн тэр 17 цаг дуусаад дараагийн ажил үе ачаа ачих ажилд бас очдөг байсан. За энийг бол би жимд явж байна гэж булчингаа чангаралж энийг шатдаг байсан. Тэгээд дуусахгүй тараад би 8 цагаас ахаад баарнд очино. Гэхдээ уух гэж очихгүй юм байна те. Баарнд би зөөгчөр ажилддаг байсан. Ингээд тарж ирээд надад олддог унтдаг цаг бол нэг 4-5 цаг. Ер нь голцоо 4 цаг унт. Эргээл 5 цагт босох шаардлагатай. Ийм амьдралыг туулж ирсэн юм. Би нэг яагаад ярьж ийнгүүл энд олон сайхан залуучууд байна. Би энэ их ингээ харах юм бол хэцүү амьдрал туулсан юм шиг байна. Би энэ хэцүү амьдралыг туулсныхаа ачаар өнөөдөр мөрөөдлөө биелүүлсэн. Хүн зовох, зүдрэх тосмоо улам чангардаг, улам хүчтэй болдог, улам эрч хүчтэй болдог, улам ажилсаг болдог гэдгийг би таавах хэлэх гэсэн юм аа. За энэнийхээ завсар би олон Япон хүмүүстэй нөхрөлж найзалж байсан. Найзын хүрээ маш их өргөн тэлжээсэн. За тэгээд ингэж тэмцэж явсан миний би их азар Ёнеямагийн тэтгэлэг гэдэг тэтгэлэг авах болсон. Энэ бол роторийн тэтгэлэг. Ороод 1000-ад гадаад оюутанд Японд аяар олгодгийн тэрний нэгээр сонгогдсон. Тэр үедээ би сард 150 мянган иений тэтгэлэг авсан. 150 мянган иений тэтгэлэг төгрөгийг би авахынд 3 ажил хийгээч би авч чадахгүйсэн мөнгөө би энэ үед авсан. Тэг үнэхээр сэтгэл хэдсэн. Яагаад энэ хүмүүс надад энэ мөнгийг сурах юм төлөө өгч байгаа юм бэ? Тэгээ би нэг зүйлийг амласан. Энд яг энэ дээр зөксөн. Би та нарын ачийг өөлж байгаа хэлсэн. Та нарын ачийг би мөрөөдлөө биелүүлж хариулна гэдэг үг хэлжсэн юм аа. Тэгээ би хүмүүст амласан учраас мөрөөдлөө биелүүлэхийн тулд зөвтгсөн байгаа юм. Миний мөрөөдөл юу байсан бэ гэвэл Монголд 3 жилийн сургалтад ахлах сургууль, олон улсын жишигт нийцсэн ахлах сургуулийг оруулж ирэхийг хүсэж ирсэн юм. Би олон сургуулиудаар явж олон юм үзэж ирсэн. Гэхдээ би нэг сургуулийг их хазаар сонгосон юм. Энэ миний том охин, Тогос гэж охин, Японы нэг ахлах сургуульд орсон. Тэр сургуулийн сурах хүчийг, сургалтын аргыг хараад, за миний бодоод хүсээд явсан сургууль маань энэ байна гэд охиныхаа бүх зүйлийг копи хийж авчирсан. Тэгвэл Монгол таарахыг авчирсан. Монголынхаа сургуулийн сайныг үлдээгээд байгуулсан миний сургууль юм. Тэгвэл би хуваарьаар сурж исэн мөнгөгүй оюутан байсан учраас надад сургууль байгаач мөнгө байгаагүй. Надад олон сайхан найз нар байсан. Намайг дэмжиж исэн хүмүүсээс тэр хүмүүс маань баг нэгийн холбоо гэж байгуулсан. Нэг хүн нэг жилд 100 доллар гё гэдэг хөдөлгөөн өрнөөс. Энийний ачаар 300 гаруй сэтгэл сайтай Японы ачаар сургууль маань анх нэгцээ 2000 оны 10 сарын 5-нд анх 8 багштай 105 хүүхдэд нэгдэжсэн зург энэ байна. За тэгээд сургууль маань өнөөдөр 12 жил болж байна. Тэгээ энэ хооронд олон сайхан амжилтууд, олон сайхан түүхт үйл явдлууд болсон.
Би энэс зүгээр ганц хоёр их нэг давчил. Ерөнхийлөгч маань ирж үзэж байсан. Мөн одоо манай сургуулаас улсын авраг сурагч, англи хэл, гадаад хэл, математик, физик, хими гэсэн хичээлүүдээр 8 авраг төрөөд байгаа. Анхны маань сурагчид төгсөгчдийн дотроос 6 хөвгт маань 2004 онд Япон орнд энэ сургуулийн ивент тэтгэгч нарын тэтгэлгээр явж ирсэн. Энтэй өнөөдөр 113 төгсөгч. Мөн Японы засгийн газрын 86 хөвгт маань яваад байгаа Японд хэл. Дараагийн нэг түүхийг бүтээсэн хөвгт бол 4-р ивент төгсөгч хүрэлт болго. Олон улсын олимпиадаас физикээр анхны хүрэлт медаль авчирсан. Өнөөдөр 4 төгсөгч маань энэ медалийг бас хүртээд байгаа. 10 жилийн дотор 2 гавья тогтч төрсэн сургууль байгаа. За мөн манай сургууль дээр олон зорчид ирдэг. Дөнгө саяхан гээд Нобелийн шагналтын ирээд хүүхдүүд маань лекц уншаад явсан. Ийм сургууль байгаа юм. Тэр сургууль маань нэг эрхэм зорилготой. Энэ юу вэ гэвэл ирээдүйн Монгол орныг нуруундаа өөрч явах иргэдийг бэлтгэх. Тэрний суур дунд боловсролыг чанартай болгоход байгаа юм. Бид нар ярьдаг шүү дээ улс орны хөгжил хүний хөгжил гэдэг. Яруусын хүний хөгжил боловсрал даа. Тэгээ боловсралыг яаж өгөөгөө сайн сургуулаарай гэв. Тийм учраас бид нар энэ сургуулаа бол одоо хичээн амжилт хүргэж байгаа. За тэгээ сургуулийн амжилт ярих бол төчнөө байшинтай юм ярих биш. Яруусын хүүхдээ төгсөгчөө ярих хэрэгтэй. Эцсийн бүтээгдэхүүн. Би энд ганцхан жишээ хэлээ цаг байхгүй байх учраас. Нийтдээ манай сургуулийн энэ 10 жилийн хугацаанд 1100 сурагч төгссөн байна. Энэ дотроос за 98% нь дотоодынхаа ихтэй сургуульд ороод тэгээ цаашаага гадаадын хөгжингүй орны ихтэй сургуульд дэвшиж байгаа. Ойролцоогоор 32% нь бол ингээд явсан тоо байна. Япон, Америк, Хятад, Солонгос, Англи, Тайван, Австрали гэд олон олон орнд төгсөгчд маань явж сурж байгаа. Би энэ дөр Японд сурж байгаа хүмүүстээс тодорхой хэлий гэж бодож байна л да. Сая та нар энэ тоонуудыг хэлсэн. Тэгээ ивэн тэтгэгчдийн зардлаар 113 хүүхэд сурсан гэсэн тэнд нэг тоо байна. Тэгэхээр энэ ивент этгээш гэдэг маань ямар хүмүүс вэ юм бэ гэвэл надтай уулзсан миний Японы найз нөхдөд маань энэ хүмүүстэй гэж байна. Захирлагч тодорхойлоод гарын үсгээ өгөх юм бол энэ хүмүүстэд өгөө гэд. Энэ 113 хүмүүстэд өнөөдөр зарсан мөнгө 8 сая доллар болчихно. Тэгэхээр өнөөдөр манай сургууль Монголын боловсролд 8 сая долларыг хөрөнгө оруулаад байгаа гэж хэлж болох юм аа. Тэгэхээр төгсөгчдийн төрөвч маань Монгол орондоо иргэн ирээд хувийн болон улсын секторт ажиллаж байна. Энэ нь одоо багш бидний бахархал. Тэгээ бид нар энэ 10 жил болсон олтоо юг дүгнж байгаа байгуул ерөөсөө сайнэс хэтрэхгүй. Өөрөөлөл төгсөгчтэй гадаад дотоод ихтэй сургуульд явуулах эрдэм мэдлэг өгөх бол бас нэг учир дотглаа юм. Энэ бол сайнэс хэтрэхгүй юм байна. Тодорхойс. Дараагийн 10 жил бид нар боловсролын суурь бүр шинчилт хийгээд сайнэс агууд good to great гэдгээр агуу сургууль байгуулах гэсэн зорилт тавьж байгаа. Тэгэхээр бид нарт одоо шийдэх хэрэгтэй ямар асуудал байна. Агуу сургууль гэж юу хэлж байгаа юм бэ? 21-р зууны боловсрал бүхэл бүтэн 100 өөрчлөгдөж байхад энэ боловсрал ямар чиг хандлага давамгайлах юм бэ гэдгийг хэлж байгаа. Бид юуг өөрчлөх гэдэг вэ? Юуны төрөнд энэ мэдлэг цөөрсөн боловсралыг чадвар цөөрсөн боловсрал өөрчлөё. Дараагийн нэг юм нь бол хүний хөгжлийг зөвхөн тэр оюун ухаан гэдэг юм тэрнгээр нь ш ирүүл бий саруулхаан сайхан сэтгэл гэсэн гурван харилцаанд нь цогцоор навч үзэх хэрэгтэй юм аа. Тэгэхээр цаг байхгүй учраас би их тавчгаа. Энийг би бүр жишээн дээр хэлье. Энэ бол одоо сургууль хүмүүжлийн онлайн юм яриад байгаа учраас одоо би жишээн дээр хэлье. Жишээлбэл бид нар ийм хичээл оруулна. Эрдмийн дээд эв гэдэг хичээлэр. Өнөөдөр монголчууд эвлж чадахгүй байна. Монгол хүмүүсийг эвд сургамаар. Математик гэдэг хичээл заагаад тоон сайн болгож байгаа бол ийм хичээл оруулаад эвдтэй хүмүүс гаргаж ирээ гэж бодож байгаа. Тэгэхийн тулд бүх хүүхдүүдийг багш нарыг багт нэгтгэж байгаа юм. Хувааж байгаа юм биш. Багт нэгтгэн. Тав даравт гэж Чингис юм аа энэ судлаад үзэх юм бол маш агуу дуршлагууд байгаа. Мөн тэгээд ийм эвтэй сурагчийг шалгаруулъя. Шагны урамшуулъя. Дараагийнх нь бид нар хичээл жишээ. Амжилтын үндэс хөдөлмөр. Өнөөдөр бид нар ерөөсөө хүүхдүүд хөдөлмөрт сурахгүй байгаа. Технологийн хичээл гэдэг л хичээлэр байна нөхөөс ш. Ямар ч амьдрал сурах юм байх. Өнөөдөр зах зээл шилжиж байхад мөнгө олох, зарцуулах арга ухааны хүртэл хөгж сурахгүйгээр төгсгчээд ажилгүй харин бэлтгэхэд байгаа. Сурагчийн компани гэдэг юмыг сургууль дээр ажилуулж бол. Бусдын төлөө сайн сайхан зүйл хөрөнгө босгох зарцуулах, тайлагнах тийм сургалтын арга тэрийг төсөлд хэрэгжүүлэх гэж нэрлэж байна. Бид нар хийгээд эхэлсэн байгаа. Ярьж хуулаа хөдөлмөрч вэ гэх биш хөдөлмөрийн сайжруулалтыг дагуулж сургах. Хөдөлмөр цуслан ажилуул мал аж ахуй, монгол ахуй сургасан тийм монголч хүмүүсээ гаргаа. Ийм хөдөлмөрч хүмүүсийг алдаршуулж, шагнаж урамшуулах энэ систем рүү бид нар орж байгаа. Яг би агуу сургууль гэдэг ганцхан үгээр хэлэх гэж байгаа. Нэг би бүр уншия гэж бодож байна. Тэг төгсөгч бүр энэ лидерүүд нь биш. Бүгд дээр гэсэн төгсөгч бүр нь амжилтын эзэн болж
ас жаргалтай эрүүл чирэг илбэг хангалуун амьдарч их дэлхий болон хүн төрөлхтний тусын тулд сайн үйлс хийж өөрөөрөө бахархдаг өөрөөрөө бардамдаг монгол иргэн болгон хүмүүжиж төлөвшиж чадчихв агуу сургал хэмээгднэ хэмээн томьёолж байгаа. Би эцэст нь ингээд онлайн ч юм би практик ярьна гэсэн учраас одоогоор гараад байгаа олон төгс бүгдийг ярь чадна би. Энэ дотроос нэг дөрөхөн сурагчийг төгсөгчөд танилцуулъя гэж. Энэ манай нэгдүгээр үеийн төгсөгч Бат Зая гэж охин. Чибагийн их сургуульд бакалавр магистрт сурсан. Одоо доктор Токиогийн их сургуульд энэ био ангаахын мэрэгчлэр сурч байгаа. Энэ охин өөрөө төгсөгч бүр маань сургуульдаа юм бичижүүл шошин гэж анхнаас би ирээдүйд Нобелийн шагналыг авна гэж өччихсэн. Би энэ охиныг ирээдүйд Нобелийн шагнал авах хамгийн магадлал өндөртэй ойд ингэж харж байгаа. Үнэхээр хийж байгаа сая янз бүрийн эсийн төвшин хүртэл ярьж энэ IP-ийн судалгааг Токиогийн их сургуульд хийж байгаа сурагчаа. Дараагийн төгсөгч маань 2 дугаар үед Японд очиж сурсан. Японд бакалавр магистрийг Тохокуфукуши буюу халамжийн их сургуульд сурт төгссөн. Энэ сурагч маань шинэ Монгол сургуульд сурч явах үедээ өнчин хүүхдийн төвдөр сурагчдад үдээс хойш ээж аав ах эхчийн оронд хичээл заадаг тэр дугуйлан үүсгэж ирсэн. Одоо хүртэл тэр дугуйлан 12 жил ажиллаж байгаа. Энэ төгсөгч маань төгсч ирээд Монголд одоо хайлаастад гэр хорооллын дунд хүүхдийн халамжийн төвийн эрхлэгчээр ажиллаж байгаа. Тэрэнд маш их сэтгэл хангалуун байгаа. Үнэхээр өөрийнхөө тэр эхнээсээ хүсч ирж ирсэн зүйлээр ажиллаж байгаа. Монголд нийгмийн халамжийг жинхэнэ утгаар нь хөгжүүлж чадах төгсөгч гэж итгэж байгаа. За дараагийн нэг төгсөгч энэ Америкт сурсан хүү маань байгаа. Мэргэн гэж олон улсын мэдээлэл зүй олимпиадад шагналт байранд орж ирсэн. За Массачусетсийн их сургууль дэлхийн одоо технологийн хувьд 1 номерийн MIT-г төгссөн. Одоо Facebook одоо нууцлалын инженер ажиллаж байгаа. Манай сургуулийн өрөө байдаг. Дэлхийд үнэлэгдэх Монгол иргэнийг бид бэлтгэнэ гэдэг. Энэ одоо тэрний маань тод том руу жишээ. Дэлхийд үнэлэгдсэн Монгол иргэн байгаа юм. Дараагийн нэг охин жил төгсөж ирсэн. Аззай гэж охин байна. Өмнө Говь аймгаас шинэ Монгол сургуульд орж ир дотор байранд маань амьдэрсэн. Мөстер Нокс мөрөө Орсоо байна уу Япоо явсан. Японд очиод хүнсний инженерээр сурсан. Японд төгсөөд одоо дараагийнх нь Францад явах гэж байна. Тэтгэлэг олдох юм бол энэ охин Францад очиж сурах гэж байна. Ямар судалгаа хийсэн бэ гэвэл ингэний хоромноос илчлэг хүнс гаргаж утаггүй дэлхийд аяар хүнсний хомсдол өсөглөн одоо турлаграна гэж ярьж байгаа. Энэ үед тэр илчлэг калори ихтэй бүтээгдэхүүн гаргаж хүн төрөлхтнийг аварна гэсэн мөрөөдөлтөө юм охин байгаа юм. За ингээд энэ маягаар за төгсөгчдийн амжилтыг яриад ах юм бол дуусахгүй амжилтын цаваа улам мөргөн дэлгэр явно гэдэгт итгэлтэй байгаа. Тэгээ миний би өөрөө ротарийн гишүүн болсон. Ротари намайг энэ сургуулаа байгуулахад роторчууд оссон шиг би өөрөө бас ротарийн гишүүн болж Монгол орнд сайн сайхан үйл дэлгэрүүлэхэд би өөрийнхөө хувь нэмрийг оруулъя гэж одоо мөрөөдөж байгаа. Өөрийнхөө олсын жохон амжилтыг Монгол орон даяар дэлгэрүүлж явахыг хүсэж байгаа. За тэгээ миний нэг хэлэх дуртай үг байдаг. Энийг бүх сургуулийн захирлууд багш нар хэлдэг байгаасаа гэж боддгийн. Төгсөгчт нь сургуулаараа бахархаж, сургуулийн төгсөгчдөөрөө алдаршиж яваарай гэж хэлсэн юм. Анхаарал тавьсан баярлалаа.